Танай Монгол жижигхэн үү гэж тавтаргүй нэг нь асуувал та ингэж хариулаарай. Жижигхэн. Миний хөрөн жижиг. Жил сарын улирал дөрөв өртөөлдөг жижигхэн. Жалхын жаах горхон далайд цутгадаг жижиг. Жаахан шава огтоос нь ман тухай туяардаг жижигхэн. Жага гесэр хөвгүүд ийсэн. Чингис татдаг жижиг. Дэлтэй жалхан мордон дэлхийг тойрдог жижигхэн. Дээлтэй намхан өвгдөн цээжний номтой жижигхэн. Дэвтэрлэж битсэн супран тэмээнд ачаар жижигхэн. Дээдэлж татдаг хуурн дэлхийг уяасан жижиг. Жижиг гээд жиих юм бол томорч мэдхээр жижигхэн, жинтэй томоос чухал чихгүй, толгой мэдлэлтэй жижигхэн. Живүүж далайд хайсан ч монголоор нь сэлүүтэх жижигхэн, живүүр ургаад хөөрвөл ноёлтойгоо нисхэ жижигхэн.